Сайн мэцхан нэрхэмдэд үзэгчтэй үзэгч та бүхэндээ нэм гарагийн амралтын өдрийн мэндийг хүргэж байна. За тэгэхээр амралтын өдрүүд аяд тухтай сайхан өнгөрч байгаа гэдэгт итгэлтэй байна. Өчигдөр бол бэм гараг гэсэн өнөөдөр бол нэм гараг үзэгч та бүхэн маань бас зуны сайхан дэлгэр цаг ирсэн учраас бас амралт зугаалганд явж хөдөө гадаа явж лагар цуслан дээр амарч бас сайхан амарч байгаа гэдэгт итгэлтэй байна. Ерөнхийдөө анзаарч байхад бол аль хэдийн аяллалын маршрутууд бол гарцсан хүмүүс маань ард иргэд маань бол хөдөө гадаа ихээр аял зугаалахаар явж байна. За мөн цуслан лагер дээр бас үзэгчд маань ялангуяа амралтын өдрүүдээр бол ихээхэн гарч бас хамт олноро найз нөхдөрөө гэр бүлээрээ сайхан одоо аяд тухтай цагийг сайхан өнгөрүүлж байгаа харагдж байлаа. За ингээд бас үүнтэй зэрэгцээд ерөнхий боловсролын одоо сургуулийн хүүхдүүдийн маань яшин шалгалт явагдаж байгаа гэдгийг үзэгч маань бол мэдж байгаа. За тэгээд өнгөрсөн 7 өнөخت бол ерөнхий боловсролын сургуулийн 12 дахь ангийг төгссөн одоо дүүнэр маань яшин шалгалт та бас амжилттай сайн өгсөн гэдэгт итгэлтэй байна. Ямар ч гэсэн бас дахин амжилт хүсье. Амьдралын их гараага одоо сонгох гэж байгаа одоо дүүнэртаа мэрэгтэй зүг сонгоорой гэж хамгийн түрүүнд бас захиа. За ингээд нэвтрүүлгээ эхлүүлэн өнөөдрийнхөө өдрийн хөтөлбөрийг эхлүүлэн үзэж та бүхэндээ нэгэн сайхан уран бүтээлийг хүргэе гэж бодож байна.